За тэгэхээр энэ халдвартан гарахтай холбоотой асуудал байгаа. Ер нь бол үе үеийн Монгол Ардын намын хууль зүйн сайдар бол энэ асуудалтаар хариуцлахгүй ажилладаг шүү. Ялангуяа одоо халдвартан гарах эрх мэдэл хууль зүйн сайд байхад Нямдурж сайд 2001, 2002, 2003 гурван жил дараалан нэг ч хятад хүн гаргаагүй байсан юм байна шүү. Тэгээд одоо хоошоо мөнх хэрэгэл Бям цогт тэгээ Нямбаатарын үед бол энэ алдан гаргалт бол маш буурсан. Тийм учраас энэ дээр хариуцлагатай байгаараа таавах.